аймгийг Монгол Ардын намын дүр эсгэгч залуучуудын нэг болох Мөнх чулуун удирдах байна. Түүнийг засаг даргаар томилох шийдвэрийг экс ерөнхий сайд Лусан Намсран оюун эрдэнэ гаргасан байдгийн. Мөнх чулууны үзлээр энэ аймаг Улаанбаатар хоттой ойр оршиж байгаа нь хөгжлийнх нь хамгийн том садаа гэгддэгч бодит нөхцөл байдал дээр Мандалговьд төсвийн хулгай нүүрлсэн байна. Монгол Ардын намын дарга учрал нам дотроо их цэвэрлэгээ зарлаж байгаагаа хэвлэлээр мэдээлсэн. Энэ их цэвэрлэгээнд говийн иргэдийн зовлонгоор зоологч Самдан Нэмийн Мөнх чулууны хуулиас гадуурх үйл ажиллагааг дэнслүүллээ. Дундгой аймаг дахь төрийн аудитын тайлан мэдээг өнөөдөр хүртэл Тус аймгийн засаг дарга Мөнх чулуун, засаг даргын орлогч Ариун Баяр, засаг даргын тамгын газрын дарга Хавбаатар нар огтхонч мэдээгүй явж байгаа нь гайхаж төрүүлж байна. Орон нутгийн төсвийн 2025 оны хөрөнгө оруулалтын төлөвлөгөөний хэрэгжилт үр дүнд хийсэн аудитын дүгнэлтэд хэд хэдэн төсвийн хөрөнгө оруулалтыг тооцоо судалгаагүй хийгдсэн болохыг харуулжээ. Тодорхойлбол 2025 онд Дундгой аймаг 18 барилга байгууламжийн төсөл арга хэмжээг шинээр санхүүжүүлэхээр төсөвтэй тусгасан. Эдгээрээс хог хаягдал шатааж, дулааны эрчим хүч боловсруулах үйлдвэр байгуулах төсөлд 8.6 тэрбум төгрөгийн тендер зарлагдан Бисүүжин Construction гэх компани гүйцэтгэгчээр шалгарсан байдаг. Харин энэ ажлыг гүйцэтгэгчийг сонгон шалгаруулах ажил тайлан тооныхоо 5 дугаар сарын 21-ээс 6 дугаар сарын 10-ны өдрийн хооронд зохион байгуулагдах байтал хуулийн цаглуурт хугацаанаас хойш гүйцэтгэгчийг шалгаруулсан зөрчилтэй. Дээр нь үндсэн хөрөнгийн ашиглалтай холбоотой урсгал зардал, оронтой зэрэг холбогдох тооцоог хийж төсөвт нөлөөлөх ачааллын талаарх дүгнэлтийг гаргаагүй зэрэг хуулийн зөрчлүүдийг аудит илрүүлсэн байна. Аудитын дүгнэлтийн хүрээнд Дундгой аймгийн засаг дарга Мөнх чулуун төсвийн тухай хуулийн 29 төр зүйлийн төсвийн хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээ тавигдах шаардлагыг хангаагүй гэж үзэх үндэслэлтэй. Нөгөө төгөөр Монгол Улсын засгийн газрын 2023 оны 278 дугаар тогтоолоор баталсан төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлэх төсөл арга хэмжээг төлөвлөх, санхүүжүүлэх, хянах, тайлагнах журмыг зөрчсөн гэж аудит дүгнсэн байна. Чум одоо тэрий зарчим бол эхлээд зураг төсвийг хийгдээд одоо нөгөө магадлалаар ороод төсвөө нь одоо баталгаажсны дараа одоо аймгийн иргэдийн хурлаар оруулж одоо батлагдах юм журамтай, дистратай байдаг. 24 онд энэ одоо хог шатаах зуух, за одоо ингээд 25 онд энэ уурын зуухны дэд бүтцийг хийх явцад батлагдсан мөнгнүүд бол одоо ямар ч зураг төсөв байхгүй. Тендер шалгаруулалт бол дөрмийн дагуу явагдаагүй гэдгийг бол одоо бас аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчид бол одоо хатуу хэлэх зүйтэй гэж бодож байна. За нэгдүгээрт бол энэ зураг төсөв тээзүү боловсруулсан байх хэвээр. Дараа нь энийг авч явах урсгал зардал, хүн хүчний тооцоо байх хэвээр. Эдийн засгийн үр ашиг байх хэвээр. За байгаль орчин сөрөг нөлөөг байх хэвээр. Энэ ажлуудыг бол асууж тодруулж ирсэн. Тухайн үед бол аудит бас дүгнэлтээ гаргаад энэ 13.1 тэрбум төгрөгийн ажил бол Монгол Улсын холбогдох хууль тогтоомжийг нэлээд зөрчиж байна шүү гэсэн дүгнэлтийг давхар бас танилцуулж ирсэн. Миний ард харагдж байгаа энэ барилга бол Мандалговьд баригдаж байгаа хог шатаах үйлдвэрийн барилга байна. За энэ барилгыг гүйцэтгэгчийг сонгон шалгаруулах тендер 2025 оны 5 дугаар сарын 8-ны өдөр нэгдсэн байдаг. Хачирхалтай нь барилгын зураг төсөв 2025 оны 7 сарын 30-ны өдөр батлагдсан байгаамаа. За энэ барилгын ажлын явц одоогоор дуусгар болоогүй байна. Гэтэл аймгийн засаг дарга Мөнх чулууны өгч байгаа мэдээллээр энэ үйлдвэр дээр хог шатаах туршилтын үйл ажиллагаанууд явагдаж байгаа гэж мэдээлж байна. За барилгын ажил дуусаагүй байхад туршилтын ажлыг хэн дуур мэдэн явуулж байна гэдэг нь бас л асуулт дагуулж байна. Зураг төсөв нь батлагдсан одоо зураг төсөв хийгдсэн ажил дээр л одоо тендер зарлагдаад явж байгаа шүү дээ. Яг одоо тэрний талаар экспертиз дээрээсээ буцаад экспертиз дээрээ тэр нь одоо сүүлд нь батлагдсан одоо ингээд зөрсөн байна. Сарын дараа гарсан байна гэдэг асуудал ярьж байгаа. Тэрнээс бол тэр чинь өөрөө зураг төсөв нь эхлээд батлагдчихээ зураг төсөвгүй ажил зарлагдана гэж байхгүй шүү дээ. Өнөөдрийн байдлаар хог шатаах үйлдвэр дээр чинь нэг ч удаа одоо үйлдвэрээ туршилт хийгдэггүй гэж байна л да. Хизээ туршилтаа хийгээд энэ үйлдвэр хизээ эрчим хүчээ гаргаж үйлдвэрлэх бай. Тийм төлөвлөгөө байгаа юу? Уг нь бол барилгын ажил нь бол шултарсан байна. За. Тийм. Хэн тэгээ тэрийг одоо юу хийгээгүй гэж ярьж байгаа. Юу? Туршилт хийгээгүй гэж. Танай аймгийн иргэдээс л яриа авч байгаа шүү дээ. Та тэгээд одоо энэ мэрэгжлийн бус юу иргэнээс очиж тэрийг асуудаг юм. Хог хаягдал шатааж дулаан эрчим хүч гаргах энэ үйлдвэрийн барилгын ажлын явц ямар хувьтай явж байна, хэдэн хувьтай явж байна, эдийгээр ашиглалтанд орох вэ? За ашиглалтанд орох хугацааг нь бол нарийн сайн мэдэхгүй байна. Дөнгөсөө шуурхаа дээр бас энэ асуудлыг ярьсан. 89% явж байна гэд захиалагчийн хяналтыг хэрэгжүүлж байгаа Дундгой аймгийн газрын харилцаа барилгын хөтөлбөрийн газрын
бэлцийн дараа бол сая мэдээлэл өгчлээ. Туршилт хийж байгаа талаар бас шуурхаа дээр ярьсан тодорхой мэдээлэл өгөөгүй. Тэгэхээр зураг төсөв хийх явцад тендерийг бол бас зарласан байна. Тендерийг зарлаа явсан байна. Тэгээд энэ дээр газар олголт нь бас 5 сард хийгдсэн байна. Зураг төсөв хийгдээ төлөөгд авцсан гэд байдаг тийм ээ. Тэгэхээр энэ бол их сонин тийм зөрчилтэй ажил болдог. Газар дээр чинь зураг төсөв хийгдэх хэрэгтэй. За ингээ байж итл чинь хэмнэлтийн хуулиар тендер зогсоох болчтой 5 сарын 31-нд. Тэгэнгუთ энэ гүйцэтгэгчийг ингээд сонгон шалгаруулад тэгээ байж итл зураг төсөв 7 сард магадлаас гарсан байдаг. 7 сарын 30-нд чөлөө. Тэгээ магадлаас гарах дүгнэлтэн дээр бол энэ хог шатаан гэдэг нь бол одоо байгаль орчны дүгнэлт өгөх боломжгүй гэсэн юм тийм мэрэгжлийн одоо дүгнэлттэй. Энэ үйлдвэрийн яг алсын зорилго үр дүн хэрхэн хараасан юм бол? Алсын зорилго үр дүн хог хаягдлыг бол шатах тийм хог хаягдл бүхэл төрлийн хог хаягдлыг шатах боломжтой байгаа. Тэгэхээр энэ хог хаягдлыг шатааж байгаль дээлтэй агарыг бохирдуулахгүй за дээрээс нь дулааны эрчим хүчээр хангана гэдэг бол мөрдөлтэй ийм л ажлыг зохион байгуулж хэрэгж байна.